房间里的灯怎么不亮了？ Өрөөний гэрэл яагаад асахгүй байна вэ? 天慢慢地黑了. Аажмаар харанхуй болж байна. 这个地方我来过三次了. Би энэ газарт 3 удаа очсон. 我们先坐上站地铁，再走一会儿就到了. Бид эхлээд метрогоор 3 буудал яваад хэсэг алхаад тэнд очино. 我的手机上有电子地图. Миний утсан дээр цахим газрын зураг байгаа. 我们坐电梯上去吧. Бид цахилгаан шатанд сууцгаая. 我晚上再给你发个电子邮件. Би чамд өнөө орой имэйл илгээх болно. 你一直向东走就到了. Чи зүгээр л зүүн зүг рүү алхасаар тэнд очино. 北方的冬天很冷. Хойд нутгийн өвөл маш хүйтэн байдаг. 动物园里有100多种动物. Амьтны хүрээлэнд 100 гаруй амьтан байдаг. 这件事在短时间内很难做完. Үүнийг богино хугацаанд хийхэд хэцүү. 这段时间我很忙. Энэ хугацаанд би их завгүй байна. 我每天早上都去锻炼身体. Би өглөө бүр дасгал хийдэг. 这里多么漂亮啊. Энд ямар үзэсгэлэнтэй юм бэ? 我饿了，想吃点东西. Би өлсөж байна, юм идмээр байна. 我的耳朵有点疼，要去医院看看. Миний чих бага зэрэг өвдөж байна. Эмнэлэгт очиж үзүүлэх шаардлагатай байна. 你给我发电子邮件了吗? Та надад имэйл илгээсэн үү? 我身体不舒服，发烧了. Миний бие өвдсөн бололтой халуурч байна. 我发现他说了很多. Би түүнийг маш их жин хассныг анзаарсан. 我坐地铁去上班很方便. Би ажилдаа метрогоор явах нь маш тохиромжтой байдаг. 把书放在桌子上吧. Номыг ширээн дээр тавьчихаа. 请放心，我会把事情办好的. Санаа зоволтгүй. Би бүх зүйлийг зохицуулна. 这次考试我得了85分. Энэ шалгалтанд би 85 оноо авсан. 他家就住在公司附近. Түүний гэр компанийн ойролцоо байдаг. 考试前要好好地复习. Шалгалтаа өгөхөөс өмнө сайтар нягталж үзээрэй. 我把衣服洗干净了. Би хувцсаа угаасан. 我感冒了，要吃点儿药. Би ханиад хүрсэн эм уух хэрэгтэй байна. 小王对音乐很感兴趣. Сяо хөгжимд их сонирхолтой. 刚才是谁来的电话? Сая утсаар хэн залгасан бэ? 哥哥比我个子高. Ах маань надаас өндөр. 请跟着这份文章谈一谈自己的想法. Энэ нийтлэлийн талаарх санал бодлоо хуваалцана уу? 散步的时候，小狗一直跟在我身后. Намайг алхаж байхад гөлөг дагасаар л байна. 他比我更喜欢游泳. Тэр надаас илүү усанд сэлэх дуртай. 我买了一公斤鸡蛋. Би 1 килограмм өндөг худалдаж авсан. 我家附近有个公园，我正去那里散步. Манай гэрийн ойролцоо цэцэрлэгт хүрээлэн байдаг. Би тэнд байнга зугаалж алхадаг. 睡觉前我都给女儿讲故事. Унтахынхаа өмнө би охиндоо үлгэр ярьж өгдөг. 今天过分了，别骑自行车了. Өнөөдөр салхитай байгаа тул дугуй унах хэрэггүй. 他关上了门. Тэр хаалгыг хаав. 这件事和他没有关系. Энэ асуудал түүнд ямар ч хамаагүй. 爸爸很关心我的学习. Аав миний хичээлд их санаа зовдог. 关于这个问题我们还要再想一想. Энэ асуудлын талаар бид илүү их бодох ёстой. 我爱旅游，出国至十个国家. Би аялах дуртай, олон арван өдрөөр аялдаг. 今天我过生日，朋友们都来了. Өнөөдөр миний төрсөн өдөр, бүх найзууд маань ирсэн байна. 奶奶经常给我讲过去的事情. Эмээ надад өнгөрсөн үеийн түүхүүдийг байнга ярьж өгдөг. 我还是在北京，没去其他地方. Би Бээжинд байдаг бөгөөд өөр газар яваагүй. 我害怕一个人晚上出门. Би шөнө ганцаараа гарахаас айдаг. 各位顾客，欢迎您乘坐我们的航班. Эрхэм үйлчлүүлэгч та манай нислэгт тавтай морил. 请大家看黑板. Бүгдээрээ самбарыг харна уу? 后来我再也没见过他. Дараа нь би түүнийг дахиж хэзээ ч хараагүй. 你的护照办好了吗? Таны паспорт бэлэн үү?